За баярлалаа. За хуулиуд шинчлэх явах нь зөв баха. Энэ хуулийг бол дэмжиж байгаа. Ер нь одоо бид нар нэг хуулийнхаа хэрэгжилтэн дээр бас анхаарах. Ялангуяа бидний хуулиа олон нийтэд сурталчлах. За тэр тусгай зөвшөөрөл авсан аж ахуй нэгж байгууллага үйл ажиллагаанд нь дэмжлэг үзүүлэх талаар бас цааштай бол нэлээ. Одоо дэмжиж ажиллах шаардлагатай болов уу гэсэн юм бодолтой байна. Ерөн ард иргэдийн үсэж байгаа зүйл ерөөсөө л энэ л дээ. Ард иргэд бол одоо нэг нэмэг өртөг шингэсэн ажлын байрыг бий болгосон. Ийм л одоо эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Ийм үйлдвэрүүдийг л одоо барьсангүй үе үеийн засгийн газруудад дээр л шүүмжил яриад байгаа шүү дээ. Тийм учраас бид нар бол одоо энэ хуулиа шинжлээд одоо тэр нэмэг өртөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрж байгаа энэ үйлдвэрүүдэд бас дэмжиж явах нь зөв баха гэсэн байр суурьтай байж гэнэ. Яагаад би ингэж бодож байна гэхээр хуучин бас Дорногов аймаг дээр сайн шандын аж үйлдвэрийн парк гэд бас л одоо байгуулж ирсэн. Харамсалтай нь одоо бас энэ хэрэгжээгүй. Одоо Алтан ширэгийн аж үйлдвэрийн парк гэд төрөөс төмөр замын датцсан, авт замын датцсан, цэвэр усын датцсан, за захлааны датцсан юм томоохон хэмжээний юм төрөөс хийсэн юм одоо газар байж гэнэ. Нэр толсруулах үйлдвэр баригдаж гэнэ. Дагалдураа ширэн болон одоо гангийн коксийн үйлдвэрүүд бас баригдаж байна. Тэгэхээр зайлшгүй бид нар энэ аж ахуйн нэгж байгууллагуудаа дэмжиж энэ одоо татварын хөнгөлтийн асуудал, за энэ тусгай зөвшөөрлийн асуудал, за газар олголтын шигсэн засгийн газар аваад тухайн аж ахуйн нэгж байгууллагын одоо төсөл хөтөлбөрийн үзээд ингээ газрын одоо үнгүй болгоод бас төрөөс дэмжиж явуул одоо бас олон үйлдвэртэй болгох ийм одоо болцоо боломж бас байна удаа гэж миний хувьд бас харж байгаа. Тэгээд энэ хоёр асуулт асууя гэж бодож байгаа. За нэгдүгээрт нь татварын хөнгөлөлт гэдэг асуудал байж гэнэ. Энэ дээр одоо юу бодож байна гэхээр нөгөө эдийн засгийн чөлөөт үсгийн тухай хуулийг бид бас өргөн барьж ийсэн. Яг эдийн засгийн чөлөөт үсгийн тухай хуультай бас ингээ хараад хахад ерөөсөө бас адилхан болоод байна. Яг одоо бас юугаар онцлог өөрчлөлт байгаа юм гэдэг нь бас тодорхой бас харагдахгүй байна. Ялгаахгүй эдийн засгийн чөлөөт үс гэсэн одоо бас энэ газрын олгоод засгийн газраас мөн л ялгаахгүй одоо бас аж ахуй нэгж болон нэмэгдсэн өртгөөр албан татврын хөнгөлт үзүүлээд явахаар л ийм одоо хууль байж байгаа. Тэгээ нэгдүгээрт энэ ялгааг надад нэг тайлбарлаж өгөөч ээ гэдэг дээр асуулт байна. За хоёрдугаар асуудал бол энэ газар олголтыг засгийн газар одоо олгоод явах юм байна. За энэ газрыг үн төлбөртэй олгох юм уу? Тухайн одоо төсөл хөтөлбөрийг хараад одоо ашигтай юм байна гэх юм бол үн төлбөргүй олгох юм уу гэдэг дээр одоо бас нэг хариулт одоо бас хэлж өгөөч ээ. За гурав дахь асуудал дээр энэ бүсчилсэн энэ одоо газруудаа бас яаж одоо сонгож байгаа юм? Тухайл одоо тэр эмээлтийн чөлөө төсгэд байх шаардлага байна уу? Энд одоо бас налахын чөлөө төсгэж аж үйлдвэрийн зохицлоор гэж бас байх шаардлагатай юм уу гэдэг дээр бас яаж энэ бүсчилж одоо энэ паркуудаа одоо байгуулж байгаа юм? Яаж одоо энэ паркуудаа одоо ингэж хувааж байгаа юм бэ гэдэг дээр эндээс нэг хариулт хэлж өгөөч ээ гэсэн ийм гурван асуултыг бас хариултыг авъя. За өмцөлтөг шаарвалаа. За манай бас нэг хувь санаачилсан гишүүд бас нэмээд хариулж болно. Түрүүн би хэлсэн хувь санаачил гишүүд маань Ача Андоц Рав Бакир Батлуут Баттөмөр Бат Эрдэн Даваа Сүрэн Дамдын Ям Идэрбат Наранбаатар Оюун Чимэг Хөрөвд Орж Сандгагч нарын гишүүд байгаа. Эндээс нэмж хариулж болно гэдгээс эхлээ хэлчихэ. За хинэ инх төвшин гишүүний асуултанд хариулахад эдийн засгийн чөлөө төсөөд бид нар бол замын үдэ эдийн засгийн чөлөө төс сагаан нар одоо эдийн засгийн чөлөө төс хоёр бүс байгуулсан байна. Тэгээд ингээд бас сонсоод бодоход бас энэ хоёр бүс маань бол хоёулаа одоо бомбт төр өөрөөр хэлэх юм бол нэг нь Оросын холбооны улстай хэлж байгаа Орос хойд хил дээр а нөгөөх нь одоо урд хятад улстай хэлж байгаа хил дээр. За эдийн засгийн чөлөө төс төр явагдаж байгаа үйл ажиллагаа бол үндсэндээ бол олон улсын худалдаа, тээвэрлэлт, логистик үйл ажиллагаа явагдаж байгаа. Айнд бол тийм чөлөөтэй одоо тусгай бүс байгуулаад тусгай бүс төрөл ажиллагаа болох. За аж үйлдвэрийн парк одоо үйлдвэр технологийн парк маань бол үндсэндээ бол яг хил дээр бомбт төр биш. Энэ бол үндсэндээ одоо байгалийн баялгаа түшгэлсэн орд газрууд дээр замуу одоо бас бүсчлээд одоо шаардлагатай гэж үзсэн засгийн газраас тогтоосон бодлогын гэж үзсэн газрууд дээр одоо хөнгөн үйлдвэрийн паркууд барьж байгуулж үйл ажиллагаа явуулах. Ийм байдлаар одоо зохицуулагдах юм. Өөрөөр хэлэх юм бол үйлдвэр технологийн парк төр үндсэндээ бол хүнд үйлдвэр болон хөнгөн үйлдвэрүүдийн одоо үйл ажиллагаа явагдана. А эдийн засгийн чөлөөт үсдэр бол нэг худалдаа эдийн засгийн замуу одоо тээвэр логистик харилцаа үйл ажиллагаа явагдах юм. Энэгээр нэг ялгаатай. За эдийн засгийн тат
Татварын хувьд бол төрөө хэлсэн. А бид нар юусоо таав мэдэж байгаа хэвс тийм өнөөдөр ингээд төмрийн хөтлөө бидний түүхийг нь гаргаал явуулчихдаг хэдэн доллар зардаг билээ. Нүүрсээ бидний түүх нь гаргаал явуулчих хэдэн доллар ямар үнэтэй зарж байгаа билээ. А эдгээр одоо паркууд байгуулагдчих юм бол энд үндсэндээ одоо бидний одоо шийдэх ёстой тэр гангийн үйлдвэрүүд заа энэ одоо үнцэнгүй байгаад байгаа түүхийн хэдүүд маань үнцэнтэй болох зэсийн одоо баяжмлаа одоо түүхээр гаргах биш үү зэсээ одоо хайлуулаад цэвэр зэс гаргадаг болчвол түүнийг дагаад одоо юу гэдэг зэсийн баяжмл хитээр зарж байгаа өнөөдөр цэвэр зэс гаргавал хитээр зарах уу цэвэр зэсээр бүтээхдэг юм бол ямар үнэтэй болох уу а үүнийг дагаад одоо тийм үү хитэн одоо ажлын байр бий болох уу үүнийг дагаад дахиад одоо бас нэмэн үр төгөө бий болсноор татвар төсөв одоо орлого нэмэгдэх гэх мэт одоо олон одоо эрг үр дагавар одоо эрг одоо бидний одоо хүссэн хүлээгээд байгаа ерөөсөө л бидний түүхийд бэлтгэн нийлүүлж улс болчлоо хөдөө чихэн гаралтай малын гаралтай түүхийдэж түүхээр л гаргаж байдаг за мөн одоо бас байгалийн баялгаач гэсэн одоо нөхөн сэргээгддэггүй баялгаач гэсэн бас түүхийг нь гаргаж байдаг хэрвээ энэний оронд бид нэм үр төгш ингээд одоо үйлдвэрлээд одоо эцсийн бүтээгдэхүүн болж өөр тагс боловсруулаад болж өөр эцсийн бүтээгдэхүүн гэх юм бол тэр хэмжээгээр улсын одоо эдийн засаг томор нь улсын одоо төсөвт орлого нэмэгдэнэ а тэр хэмжээгээр олон мянган одоо ажилгүй орлогогүй иргэдмэн ажилтаа орлоготой болох өнөөдөр одоо хил хаагдсан үед одоо бид нэ тийм үү гаргадаг нүрсээ гаргаж чадахгүй болохоор л асуудал шийдэж чадахгүй оруулж идэх төм арам моторын төмөр оруулж чадах гол асуудал үүсэж байна хэрвээ ингээд энэ үйлдвэрлэхний парк үүсгэх юм бол арам моторын төмөр дотоод доо үйлдвэрлээд нүүрсээ гадагшаа гарахгүй дотоод нэм үүртгэж ингээд явах гэх мэт одоо эрг олон үр дагавар үр ашиг одоо хүртнэ гэж үзэж байгаа. За газрын төлбөрийн тухайд бол газрын засгийн газраас тусгай хэрэгцээнд аваад энэ парк байгуулах газрууд дээр зөвшөөрөл олгож өгнө. Парк дээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагууд руу газрыг төлбөр төлөхгүй. Газрын төлбөр одоо эхний 5 жилдээ огт төлөхгүй. Дараагийн 6-аас 10 дахь жилдээ бол 50% төлнө. Түүнээс хаш үндсэндээ үйлдвэр технологийн парк дээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд маань хөл дээр зогссноос дараа бол 10 дахь жилээсээ цааш бол үндсэндээ бас тодорхой төлбөр татвар хураамжийг одоо төлөөд явах. Эхний ээлжинд хөнгөлжөөж бойжуулж явъя гэдэг агуулгаар хийж байгаа юм аа. За бүсчилж одоо паркуудыг хаана байгуулах асуудлыг бол засгийн газар бодлогоор шийднэ. Гарцаа авах гэдэг. Аймаг болгонд парк байгуулахгүй байх. Бүс нутгийн өртөө ямар хөө парк байгуулах вэ? Ямар одоо түүхийдийн нөөцтэйэр ямар одоо дэд үтцтэйэр тулгуурлах вэ гэдэг бол тухайн засгийн газрын бодлого. За дээрэс нь одоо хүнд үйлдвэрийн паркын тухайд бол хүнд үйлдвэрийн асуудал ихэлсэн одоо төрийн засгийн төв байгуулах. Хөнгөн үйлдвэрийн паркын тухайд бол за татгарлагч шалтгаан асуу.